За дараг мэдээ танилцуулъя. Австрали улсын Брисбен хотно болж байгаа гамшигын эрслийг бууруулах Аз намхан далайн орнуудын сайд нарын баг хурал өдөр Синзэн дунд хугацааны тайлан сэдвэл салбар хурлаанаар үргэлжилжээ. Монгол улсын шадар сайд амар сайхан хурлыг нээж үргэлжлэхтэй. Монгол улс гамшигын эрслийг бууруулахад бүс нутгийн улс орнуудтай хамтран ажиллахыг чухалчилж үздэг. Мөн байгууллага салбар хоорондын уялдаа холбоог сайжруулах шаардлагатай онцлсан байна. Аз намхан далайн түншлэлийн формаар 2021-2024 онд хэрэгжүүлэх Аз намхан далайн бүс нутгийн гамшигын эрслийг бууруулах арга хэмжээний төлөвлөгөөг өнгөрсөн он баталсан. За уг төлөвлөгөөний дагуу гамшигын эрслийг бууруулах чиглэлээр авч хэрэгжүүлж буй арга хэмжээг COVID-19 цар тахлын нөхцөл байдалд шинэ арга барилаар өөрчлөн хэрэгжүүлэх, за хөргөжүүлэх, сайн төрслөг инновацийг нэвтрүүлэхийг улс орнууд зорж байна. За гамшигаас урьдчилан сэргийлэх эрслийг бууруулахад сүүлийн үеийн дэвшилтэт техник технологи инновац мэдээллийн технологийн давуу талыг ашиглах талын одоо саналуудыг нэлээд тавина гэж бодож байна. Нэгдсэн үндэсний байгууллагын дараа ерөнхий нарийн бичгийн даргын санаачилсан аль болохоор одоо иргэдэд энэ гамшигын ойлголтыг одоо эрт мэдрүүлэх энэ системийг бий болгох тал дээр их ачаалал өгч байгаа. За Синдэн дунд хугацааны тайлан салбар хуралдаанд улс орнуудын орн нутгийн болон мэрэгжлийн байгууллагуудын хийж хэрэгжүүлж байгаа ажлыг сонсох, за туршлага судлах боломжийг олгож байгаагаараа онцлогтой байгааг оролцогчд хэлж байна. Дэлхийд дахинд байгаа бүс нутгуудын гамшигын эрслийг бууруулахад гаргаж байгаа зардал маань өөрө гамшиг болсноос дараагийн зардалас хэд дахин бага байна. Энэ одоо асуудал учраас бүх улс орнууд бүх хотууд хамтаараа энэ эдийн засгийн хөшүүрэгээр урдчилж бид нар бэлэн байх ёстой. Энэ одоо чиглэл бидний бас барьж байгаа гол зорилго байж байна. Уурын цэвлийн өөрчлөлттэй холбоотой үүсэж буй байгалийн дөрөлтөд за гамшиг төлөвлөлт хүн чөлөөлөлтөн улс орнуудын буруутай үйл ажиллагаа шууд нөлөөлтөн ногтлогдсон. За тиймээс эрсдлийг бууруулах боломжийг хамтдаа эрэлхийж олон улсын хурал зөвлөгөөнөөр авсан үүрэг даалгавраа биелүүлж ажиллах нь чухал гэдгийг хуралдаанд оролцсон.